Тэгээ төвшин баяр таныг Монгол улсын хөгжил цэцэглэлтэнд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу цол тэмдгээр шагнава. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч отгоны гэрэлт цод. 2021 оны 2 дугаар сарын 6 гинэ. За дөлгөн таныг Монгол улсын хөгжил цэцэглэлтэнд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монголын залуучуудын холбооны хөдөлмөрийн алдар цол тэмдгээр шагнава. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч отгоны гэрэлт цод. За тэгээ дээрэс нь энэ чинь ингээд блог их сайн хийдэг хоёртой гинэ. Хөдөлмөрийн алдар гэдэг юм цол тэмдэг. За тэгээ Монголын залуучуудын холбоо бас ингээд сайн залуучуудаа бас харж явдсан байна. Баярлалаа. Сайн байна. Баярлалаа. Энэ хоёр маань өнөөдөр бас ингээд гоё ингрэм лаач энэ. Тэгээд хосын жор хоёр төслийг одоо эд ажилдаа явж байхад нас ингрэм мэлэж байгаад нь хоёр найстай баяр хүргэе. Я хостын Монголиас хамт олон бол шилдэгүүн өдөө гэд залуучтай холбооны тэрүүний залуу хөдөлмөрийн алдар авсанд нь баяр хүргэе. За баярлалаа. Улам улам амжилттай хүсэн ерөө ёо. За хөдөлмөрийн баатар ахуултгүй. За баяр хүргэе. За баяр хүргэе. Тэцээ. Гэ намайг бичих юм уу? За төвшөө гिच нэцчээ. Тэгэж чинь. Яа энэ зүгтэй ингэж. Аа тэгэд тэгэд ингэж гэсэн. Тэг яг юм. Арей зүгээр аа. Окей. Тэмдэл нэг наалтаа явах. Энийг хэмжээгийн хүмүүс болдог. За зүгээр одоо үсэн юм. Тэгээ нэг батгах юм аа. Төлгөн нь бас зүгээр энийг зөвтгөл хэлчихэ л та. Төлгөн нь бас нөө UFC-гэр бас хичээлдэй юм аа. Зүгүүч. Бас сонд байж тал зодуулчаад байгаа. Задолцоо. За миний ани гоё үг хэлчих. Хөдөлмөрийн алдар хүнийг хэл. Хөдөлмөрийн алдар. Хөдөлмөрч юм шүү дээ. Би анх удаага ийм шагналыг авч үзэж байна. Өмнө нь намайг тодорхойлох хэн ч байгаагүй. Анх удаага төрийн одоо энэ ч бас төрийн байгууллагын шагнал тийм шүү дээ. За за тэг ямар ч амар гоё санагддсан юм байна. Анх удаа ийм шагнал авч байгаа болохоор бас ингээд нөгөө хийсэн юм маань харж үнэлж байгаа юм байна да. Тэр хүмүүс бас ингээд холоос ч гэсэн харж идэм байх. Өмнө нь ингээл тэр хүмүүс анзаардаг болов уу гэж боддгоо байсаахгүй. Тэсн чи анзаарсан байт юм бэ? Тэгээ амар гоё урам авлаа. За ялгаагүй хүмүүс айх урам авлаа. Тэгээд өшөө олон зүйлийг одоо залуучууд руу чиглэсэн зүйлийг хийх болно. Манай Positive Mongolian баг хамт олноос. Энэ бууныхаа үзүүр дээр нь ингээд шагналаа. Тэг энэ өөр юм гоё утгатай байхгүй юу? Энэ шивэдэд яг ингээд төв талбай дээр нэм юу идэх байхгүй юу? Дээр нь болохоор нөгөө нэг одоо нөгөө бие юм тагаад айтах биш ээ. Нэг тайм нэг тайм байх хэрэгтэй юм хөшөө идэ. Тэг ийм гоё юмнэрэ өнөөдөр ингээд шагналаа гүйлгчлээ. Инг тайм бие би нэг хүлэн зөвшөөрөхийн бэлэг тэмдэг юм аахгүй юу? Тэг. За төлөө. За төлөө. Жан жан. Яй за. За тэг дуучлаараа зарим нь байж амьдсангүй те. Огийн огийн. Төгөө ямар азгүй яг гараа явсан ч аарас. Гоо хий та тэд нар гараа явцсан. Хасын жор хоёр контент юм аа. Одоо арт ямар ажил болж байгааг та нартай бас логороо холцох шийдлээ. За өнөөдөр манай мейкап артист Анжа байгаа. За энэ хажууд л манай төслийн маань ерөнхий менежер Ренцен. Ренцен. За өнөөдөр бас манай дээр ажиллаж байгаа. Багт. Энэ артлт нь ингээд зураг авалтын ерөнхий нөгөө юунод байгаа. Одоо нэг иймэрхүү байдлаар зураг авалтын өнгө тоон тий стил иймэрхүү байвгдн тавигдна гэд нөгөө ирж байгаа зочдод маань бас ингээд харагдац байдлаар нь ойлгуулах гээд. За энд нэг вино байгаад байгаа буруу ойлгочихвол энэ ирсэн зочин маань биднэрт вино бэлгэлсэн. Харж байгаа бол юм затлаагүй бид нар. Ажлын явцад алкогол байхгүй. Эний ийш төр тавьчих наранд утчих. За энэ өрөө бол тэгээ ерөнхийдөө ингээд ийм мейкап болон хувцаалах өрөө маань байгаа. За ийшээ бол аим гоё тираз байгаа. Харамсалтай нь өвөл хүйтэн байгаа учраас бид ашиглаж чадахгүй байгаа. Ийм гоё тираастай дээ энэ ч 100 бол хүмүүс аим гоё мах цах шараад ингээд гэрүүлээрээ зайсан толгоогоо хараад аим гоё байд юм билэ. За ийш харъя. Ингээд манай зураг авалтын хэсэг байгаа. За энэ хажууд тал болохоор тэнцээ ингээд жорлон байгаа. За бүгдөө хин шээж байгааг харцгаая. Аа тэнэг дээ. За энэ хэсэг болохоор ингээд зураг авалт явагдаж байгаа хэсэг байгаа. За манай төслийн
орчуулагч гэж яа. Хөтлөгч орчуулагч. Төвшин баяр. Аа, төвшөд өлгөө баяр маа. Маш их одоо бас хүч хөдлөмөр шингээж байгаа. Баг үрлдэхүүн гэсэн одоо өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Ер нь бидний ажил бол яг үндсэн ажил бол нар жаргал гутал эхлээд байгаа. Энэ дээрээс бас ингээд яг энэ чинь одоо төвшөө ингээд дээш яг нэвтрүүлэх хэрэгтэй юм гээд ингээд дээш авдаг байхгүй яа. Ийшэ алхаа. Улаан Баатар руу хараа л тээ. Зөөлөн алхаа. За тэгээд урт тань 2-3 санаа алтна. За санаа алдараа. Тэ. Тэгэл эн чинээ суугаад тэгэл хөтлөөд эхэлт юм да. Тэгэл ийшээ суугаад хөдөлж эхэлнэ. За энэ бол ерөөхдөө Улаанбаатарын хамгийн гоё одоо үзэгдэх орчин гэж бид нар бол дүгнээд байгаа. Яагаад өглөө яг зайсан дээрээс харж байгаа юм шиг тэр мэдрэмжийг өгд юм бэлээ. Тэг ялангуяа бүр шүн буюу орой энэ цанхаар ингээ харахлаар ингээ харанхууд утаагүй тэр өдрөө л үнэн гоё те. Романтик гэдэг орчин юм бэлээ. Тэг ин тэр чигтээ ингээд шилэн уучраас ерөөсө 360 градус тэр чигтээ шилэн ингээд үзэгдэх орчинтэй. Тэг ийм гой газар зураг авалтаа ингээд хийж байгаа. А би бас доотлыг харуулах хэвээр. Доош баг харуулъя. За манайх одоо юмнууд огсрж байгаа. Би штар доош буула. Ингээд доош оноо буух юм бол энэ доор бас хэсэг байгаа. Энд чээ бид нэр зочтой ухтаж хүлээж авч байгаа. Ирсэн хүмүүс маань бас амс хийгээд энд бас ингээд юу яаж байгаа. Цайлдаг хэсэг нэг байгаа. За тэгээ өдрө алган бид нар бас нөгөө ажилчид бас бид нар ч нөгөө бүх өдрөнг ажиллаж байгаа учраас үлсэн сангана. За нүрэ будалцсан ийм л таарч дээ. Энд дуу жоохон түр аясгач sorry. Сайхан аа гэсэн. Сүүлдээ аа. Сүүлдээ алдахгүй гоё хамтаа дуусан шүү гэдэг нь зөв юм. Энд 50 өдөр явж байгаа дээр бас зөв хэлээ. Багта. Амжилт хүсье. Улаанбаатар энэ чинь байранд авчгаад тэгээ өргөслөлт дуусаад энэ чинь Монголсын гавж ирэх чинь Эрдэнэ цаах нараас орно. Тэгээ бид нар бол нөгөө одоо яг нөгөө цаг нар тэр бас төгжрэх гэхдээ ер нь бас тооцч байхгүй бол бас эвгүй юм байна шүү тэ. Харагдтай аюугаа харагдаад байна. А манай ерөнхий найруулагч хаана байгаа? Ерөнхий найруулагч хаагаар байгаа. Тэнийг тэр дагнаа шиг юм хаана байна? За юу яасаа? Найруулагч аа ажил төрлөختэй байна уу? Та ажил төрлөختэй байна уу? Ислгаа төвтчихсэн. Та амархан сайн байна уу? За энэ дундаа байгаа хамгийн ахмад настай мөөгийгөө та. Ах цох юм. Ооз баярлалаа. Юу би энэ гоё юм сүрприз харуулгаад найруулагч та. Аа зэ. Энэ хин бэ гэж харуулсан байна. Аа зэ. За энэ хин бэ? Дэшин. Дэшин. Юу яасан? Бид нар ингэж нөөник төсөл дотор байгаа хүмүүстэй. Цагаан сар болж байгаа учраас цагаан сарын баяраар ингэж бид нар ажил таарж байгаа шүү дээ. Тэгээд энэ ажил таарж байгаа учраас тэгээд бас чин сэтгэлээс ажиллаж байгаа учраас ингэж 5 сая төгрөгийн тэгээд бүгд нь юуныхаа төслийн хамгийн гүшүүдтэй Positive Mongolia тийм багийнхаа зүгээс 5 сарын бэлэг болгоод 5 сарын одоо 5-ийн дээ ч юм уу юу нэг бичих гэж байгаа байхгүй. Тэгээд яг өөрөөс тань хэлье. Дандаа бэлгээ эхлээд өгье. Та миний сэтгэлийг авна уу? Аа. Ама тийм тайг маань гэртээ хүрч ячиж амжихгүй байгаа учраас бид нэр шууд энэ чинь захиалт. Тэгээд ингээд гэлөө хайлуулчих яа. Тэгээд зүгээр л оо хатам ээж аач нь үлээ. Хайгаа өгөөч. Хайгаа өгөөч. Гол ээж олон юм ярьж байгаа хайгаа. Би одоо яг залгад асуучих. За. За тэр хооронд цаашаа явж дээ. За иш. За дараагийнх нь төөгөө. Амтхан сайн байна уу? Бид нэр энэ чинь ажиллаад байдаг цаа салгаад байдаг тийм учраас бид тэд бас ингэ яа. Аваа. Аваа аваа. Аа. Сати юу? Тийм тавтамаа. Аа. Наад нь яах вэ? Татаа тийм. Энэ залгаж байгаа юм. Сүмд буруу харуулсан учраас. Аа. Ямар ч мэлэггүй байна. За асууч. За. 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 Доочин гамха. Цагаан сарын бэлгэндээ та юу авах вэ? Нислэгийн зүгээр цагаан сарын бэлэг бэлгэж байна. Ам савья. Энд чинь шууд хүргээд өгчих юм бэлээ. Өөрт авах юм уу эсвэл гэрээний авах юм уу? Гэрээний авах. Юу авах вэ? Бидний ямар сонголт? Яа, тавгийн дэ бууз байгаа. Категорид нь
хамгийн чухал юм бол талаа талаа ингээд идрээс ачих юм бол гэр бүл нүргээд авчих юм. Аа. Тийм болоод хэдүүлээ эн чи ажилчлаа гэрч чиний бэлэг яваад авчих. Аа. Ингээд багтаара сомонгүй юм ингээд 50,000 болж байгаа хгүй. Эсвэл чи буу цас авчлах юм нэлээ. За хэвэн бо. За гэр лугаа юм уу ээж аваагаа юм уу хаашаа юм. За гэр та авчих юу. За. Хайр ба. Тэ шууд гэр лөө. Тавгийн дэ. Тавгийн. Аа. Ориглоо. Би наазаа нааш. Тэгвэл хинжээ 2-3 бод. Тий. Чиний завгаа авчихсан гэр ихнийгаа баярлуулъя гэ. Оо тийш. Би эхнээсээ ингэ одоо хин маань, могийн маань, тайлгч маань эхнэрээ баярлуулъя. Бууз авчлаа. Аа, байгуулгын зүгээс. Оо, ямар гоё юм бэ. За, тэр нь дотор тавгийн идэ гэж болж юм. Тавгийн дээр салаа салаатны орц гэж болж юм. Баярын ширээний архив ажиллах юм байна. Гарын билег ажиллах юм байна. Тэгээд аль нь ах вэ? Алийг хөвгөөлөх вэ? Одоо ингэ цахилч хамаач бол гэрлэн хөвгөл тачна. Заавал бид нэрээ өөртөө ингэ нөө амжихгүй байгаа ч юм. Тэгвэл тавгийн идэг нь аваа. Өнөөдөр тавгийн идэг хааш нь байсан. Аа, оо тийм үү. За, тэгвэл энэ. Аа, тэгвэл тэр нь чек. За, амархан сайхан байна уу? Төвдгөр өдөр нь ярьж байсан юм. Алчгийн тэгж үгээ. Би цаг сарын бүлэг болгаад нөгөө цаг сарын одоо тавгийн идэг юм ч юм уу, буудлын ч юм уу. Тийм, тэрнийг нь өгөх гэж байгаа байхгүй. Тэгээд хэдүүлэн чи ажиллах орнд гэлээ хүмүүстээр явуулчих чинь. Энэ буузын авч. За, энэ нь авчих. За, тэгээ. Манай зочин их ирдэг. Бүрлэлтийнхаа хүргээд очих хайгийг нь тэг гэрийнхэн байлж дээ. За, баярлалаа. За, баярлалаа. Окей. Бацна. Төөрөө. Энд тэмс нь ягаад юм доош ирэх вэ? Энд чи чангалчих юм болвол. За, талч. О. А төвшө юм уу хоошиг идэд юм хөш шүү. За нөгөө төг юуны аа явж гинэ гэж бодчихсан. Нэг юм яач вэ надтай. За. Өөрөө ч нэг мэдхгүй. Би мэдхгүй гэж болно. Би ичгүй. Энийг мэдэх ёстой. Тэгээд юм ихтэй энэ мэдэр юм уу? Мэдээ. Манай бид нэг жоохон авсан байна. Тэгээ хасга хасч болохгүй тий. Тэгээ өргөсөн үгээр ирсэн тий. Үгнийг чилүүлэхгүй тий. Яг амсраа авах удаа яг тийм ээ гэж. Энэ хэрэггүй яг юм нэг үг юм зөө. Бас маа монтаж хийж боломжгүй. Би хаалт дээр байдаг. Яг энэ үйл өмчлөл дээр хас. Тэгвэл шоуд ч гэдэг нь аз жолчтой юм байна. Тэгэхээр маш олон. Тэний айлтгал яаж хийх вэ? За намын нэг дүрхэн өөрөө битгий. За. Алтарт гэхийн одон за Монгол улсын гавьяат жүжигчнүүд ирэх юм ийм сайхан ах их хоёр маань гэдэг өнөөдөр зочноор ирээд Улаанбаатар хот маань одоо харин өнөөдөр бүр гайхалтай гайхамшигтай бүр ямар ч утаагүй. За 6 дахь хоног. За 6 дахь хоног маш амжилттай сайхан юм шиг. Өнөөдөр зөв юу юуг л уйлчих гал байлаа. Энэ удаагийн дугаар чи одоо яасан? Огшоод огшоодаг дугаар байна. Нулимс гарлаа, огшлоо тий. Үзэх хүмүүс бас дагаад уйлчих та. Энэ төвшөө бас яг манай цунтай ажиллаж байгаа өчгий юм би тийм ээ. Бас их өчгий юм байна гэж хараа. Дорхно вэ тий. Тийм үс юм. Яагаад гэдтэй юм бэ? Нэг зэн нэг аль хэдийн орсон. 10 жил татсан. Тэгээд яг монголчин гараа шууд хийсэн шүү дээ. Шууд. Хүн та уртуудаа харагдах гал.
Яг тийм болтой. Ямар нэгэн шоп гэж юм чи ямар нэгэн хүн чи одоо намайг тэгтээ бол хит болохгүй лээ. За би өөрөө ирүүл байх хэрэгтэй юм. Ингээд ирчихсэн. Тийм. Шоу тгээ ярьчихсан. Маш тавтай байх. Ядаж охиныгоо юмыг төлөвшөөд амьдралыг ухаарах хэмжээнд бас л хэвээр байхгүй. Ядаж тэр үед би нэг 10 хэдтэй байхад нь өвчлөлт тэр хүүхд сэтгэлд нь юм өвчлөж. Тэгж бодож байгаа юм. Тэгэнгүүтээ заяас охиноо 25 хүртэл 30 хүртэл би ирүүлчих юм. Тэр баг охиноо хүндээ суугаад те амьдралыг ухаарах ойлох хэмжээнд нь амд байх хэрэгтэй байна гэж хүм боддог л шүү дээ. Баг асархад хөт хаах. Тэгээд цаана одоо асарх хайр явж байна тий. Тэгээд цаана хайр. Тэгээд би шууд тавьсан шүү. Хаяал. Тэгээд тийм цаанаас амдрал өөрөө юм тийм үнэ гэж. Чи юм. Шууд шууд хаадаг гэдэг. Тийм амдрал өөрөө яг заах. Вау. Ингээд цайл юмнууд очсон юм байна. Зээж ийм их юм ирлээ. Баярлалаа та хоёр та гинэ. Дээж баярлж байна уу яарэ. За сайн байж. За яасан? Цаа сарын хэмэг авбу. Цаа сарын хэмэг авсан. Сюрприз байж чадав уу? Аа? Сюрприз байж чадав уу? Оо байхаар барах уу яаж гоц. Тэр нөх хуруу хумсаа хуглаал, хумсаа хуглаал тань юм уу? Ажиглаа. Тэгээ. Хачиг яг магаа. Гэхдээ амар завгүй байгаа да өглөө зорийн алтал бүр амар ядарч байгаа. Гэхдээ яах вэ? Утгуу доосно. Атай тоо хөл ингээд. Яасан та үзмэр санагдаж байна тэр хүмүүсийг харсныг хараа. За өнөөдөр ерөнхийлөгч яохон орно. Тэгээ бид эд одоос бүгд маш өндөр бэлтгэлтэй байгаа тий. Аас гоё. За. Би танд өчигдрийнхэн гоё нөрөө бодож савц өмсөн зургийг явуулнаа. Юу ээж танд захиалаад очисан юмуд нь юу юу очисан байна? Хэмэн бов Еван хоёр нь байгаа тий. Хэмэн бов. Тэгээд Еван тэгээ. Хаа тийм бүх төсөлд юм багтаж байна. Хатаа тийм багтаж байна. Заа за бид идвэл буцаа ажиллагаа олоо. Одоо бид идвэл ингээд зураг авалтруугаа явах гэж. Одоо очиход тэгээд бас нүрэмээ болоод нараа гэж. Дайнад ажиггүй. Тий, мөнхгүй шүү дээ сайн гэрээ эзэн болж байгаа. Хувц мувц угаагаал ихэж тавьж байвал тий. За. За тэгээд та стори хараарай. За баяртай. За баяртай. За баяртай. За.